Дайсан хамаагүй сүлж гинэ даах. Чи харуу? А? Боссон байлгүй дэ. Чи харуу? А? Der Mund beißt Tarla. Хүрнэг нь хэрч ал! Энэ тэр самурай болтой! Алнаа тэрнийг! Ой! Өнөө гэгчэн хардаа! Бутсад ерж мэдэн сэрэмцгүй! Хараа мүлтах шатахгүй! Чи! Хардаа!
Ой, өнөө гэх чи хардаа. Ямар ч хэрвэж үү? Нэгэр бидэнд зур харваад. Ой, өнөө гэх чи хардаа. Хаа нуу? Бидний хотоос агнахаар шийдэж. Ахи чарвал. Ослоо ашаа тэрний. Сум биш байсан юм байл үүтэй. Юуч биш байж. Ой, өнөө гэх чи хардаа. Хаа? Явж гац. Бидний хотоос агнахаар шийдэж. Сум он хуруцэггүй штэ. Харво чи ядэр харсан юм уу? Ой, өнөө гэх чи хардаа. Ой, өнөө гэх чи хардаа. Тэд энэс бултарч чадахгүй. Самрайг орж хас наш бусад. Тэр шин байгаа юу? Юм алга. Явчи хүч. Гихтэ болгомштэ. Дараа мултарч чадахгүй. Thank you.
Бутсад ирж мэдэн сэрэмжтэй бай. Тэр тэн байгаа юу? Нэг юм хөдөлсөн.